өнөөдөр маш их чухал зүйл ярьж байна л да. Тэгэхээр үйл байх уу? Хөтлөр байх уу гэдэг бас тэр тустай асуудал байна. Хамгийн гол нь бол энэ хүмүүнлэг боловсрлын тухайн асуудал. Бид нар одоо танхим цогтой бол мэдлэг болж явна. Багш нарын хувьд ч гэсэн мэдлэгийг заагаад байдаг. Хүний хүн болгох, хүн хийх энэ чиглэлд бол очир дутагдaltaй бол манай боловсрлын систем бол ажиллаж ирсэн гэдгийг хэлхийг хүсэж байгаа юм аа. Хүмүүнлэг боловсрал гэдэг нь бол хүний төлөө ажил сэтгэлээсээ хандах, энергийн нэнжин сэтгэл, ачлах ёс, шударга нэгүсэл. За тэгээ хүмүүжил, хүндэл, халамж, харилцаа, төвчээр зэрэг хүний бие сэтгэл зан үйлийн сайн чанаруудыг эзэмшгэж чиглэлсэн боловсрал болгох тийм цогц үйл ажиллагаа юм л да. Тэгэхээр энэ хүмүүнлэг боловсралын хууль гэхүү эсвэл одоо боловсралтын багц хууль, залуучуудын тухай хууль, за тэгээ цаашаага дээр нь энэ гэрүүлийн тухай хууль гэдэг энэ багц хуулиуд бол энийгэ шингээж өгөх ёстой мó гэдгийг одоо бас шийдэх шаардлагатай. Би бол энэ нэгэнд гарцсан хуулиуд дараа шингээж өгөх нь бол зүйтэй юм болов уу гэсэн ийм одоо санааг бол хэлэх гэж байгаа маа. За боловсралтын хууль, бага дунд боловсралтын тухай, дээд боловсралтын тухай, гэрүүлийн тухай хууль, хүүхдийн эрхийг хамгаалах тухай, хүүхд хамгаалах тухай, залуучуудын хөгжлийн тухай гэдэг энэ олон хуулиудын зохицуулалттай бол зарим талаараа энэ зарим заалтууд нь давхцаад байгаа. Ийм учраас бол энийг одоо хэлцэх явц дунд нь бол энэ давхцлыг арилгах, за тэгээ цаашаага энийг зөв бодож одоо гаргах. Энэ бол үнэхээр их чухал. Энэ хуулийн төсөл дотор байж байгаа их олон санаа бол та санал нэг байна. Тийм учраас энийг ингэж бодоод цаашдаа хуулинд за Батмын үгэн Батэр дэх шүү. Батмын гүшүүнд баярлаад дэмжиж үгэллээ. Тэгэхээр таны одоо хэлж байгаа саналуудыг бид хэлц хэсгийн гишүүд маань дэмжиж шийдчихүүлдэг хэлцүүлгийн явцад авч сайн тал талаас нь ярилцъя гэж бодож баярлалаа. За одоо эрхэм гүшүүн Норвийн алт